Одоо хамгийн гол сайхан юм бол ажил төрлөө сайхан хийцгээгээрээ эх орноо их сайхан хайрлаж бай. Энэ эх орн гэдэг юм чинь зүгээр эх орн гэдэг байгаа болохоос яагаад орн гэдэг өмнө талд эх гэдэг үг залгасан юм бэ гэж. Энэ бол эх орн гэдэг чинь таны тоонд энэ Монголын газар шороон дээр байгаа шүү. Чи дандаа ингэж бодож байгаарэ. Эртний үг гэдгийг та эхээс унсан одоо төрсөн борон дээр та шингэж болно. Таны тоонд энэ Монголын нутагтал биш шүү гэж. Тэрийгээ бол хүн ердөө мартаж болохгүй. Одоо яг юм өөр болж тэ. Чи харин хаан төрсөн, чи хаан төрсөн. Биднийх бол одоо тэр нутагтаа төрсөн доо. Тэ би бол төрсөн нутгийнхаа шороон дээр очиж ойчих юмсан ч гэж боддог, орох юмсан ч гэж боддог доо. Тэгээд эх орноо хайрлаж яваарай гэж. Эх орныг хайрлна гэдэг нь хэлэх үгийн үзүр дээр гарч байх ёстой үг ш. Зүрхний ухт хадгалагдж байдаг тийм хайрыг л эх орноо хайрлна гэж ингэж ярьдаг болов уу гэж би боддгийн. Би олон үзэгчтэй ингэж л би захита. Нулимс дурхан болж мөрөр гэж байна. Хаахнаас юм бэ нисэн ирж харуулын бяцхан шугар дээр минь хэрийн хөрхөн мөлжмөр суугаад хэсэг шулган хэллээ. Бодхоных шиг уйхан нүдтэй юм. Болоочгүй бас түүндээ нулимстай юм. Өөрийн чинь хэлийг би мэдэхгүй болохоор өдөт борхомын чамд би үг хэлий. Хайртай ээжийнхээ мэмийг дэрлэн хархан нүдтэй ялхан Монгол томоогүй над маань зүүдлэн мишээхийг тооноор нь чи хараад ирв үү? Агт талын ад үнсрэгээс аляахан унаг унтаж хоцроход амраг их нэрэгцэн харилхыг ажиглаж чи үзээд ирв үү? Баатар нь тэр тоглон зүүдэлж, хөлгөн тэр томоогүй унтаж, эр цэрэг би хэлийн харуулд эх хорон тэднийгэн хамгаалж байгаа юм даа. Үгийн би цэнд хүрэх цагт хөлгийн унаг шамдас чангарах үед хүүгэн би сэрэж гэртэн харин хөлгмөр тогон тэр минь энд зогсон. Эх хорныхон инхийг хамгаалж энэ харуулд тэднийг зогсоход өөр унаг талдаан бас унтаж өлгийдэм бас нэг хүү зүүдэлнэ. Эх орноо ухаант хүн гэдэг ингэж л уламжлан хамгаалж байдаг юм. Өглөө бүрийн намгалан байлгах гэж өндрийн харуулд цэргэрс зогсоо байна. Жаргал тань дэлгэр эх орн гэдэгт жаалхан шувуу минь чийч багтдаг болохоор нулимст борхон минь эндээс цааш хүний газар шүү. Нутгийн хан зүгэр гэж чи минь нистэй.